За ингээ хаврын тэргүүн сар гарсаа, бид хэд ингээд бурхан албан хайрхандаа аврахтайгаа ингээд бас хайрхандаа ирж хямар сүлдээ сэргээгээд хайрхандаа бараалхаад ингээ явж байна. Тэгээд хайрхандаа ирж мөргөж байгаа одоо бас хямар сүлдээ сэргээж байгаа сүсгтэн олноос одоо бас хүсэх нэгэн гуйлт байна. Тэгээд та бүхэн маань энэ хайрхандаа ирж мөргөхдөө одоо идэ будаага энэ тэнгэр хангаадаа сайхан зүв боловсон өргөөд, за энэ идэ будаан дээр нь одоо та бүхэн минь тавгийн идэгээ бити авчирч тавиараа. За сүүгээ энэ овоорогоо бити өргөөрөө сайхан цэвэрхэн ингээд ойр орчмынхаа бас энэ хогоо цэвэрлээд, за ингээд байгальдаа сайхан ээлтэй, за эргээд ингээд дараа дараачийн хүмүүс нь ирэхэд бас сайхан цэвэрхэн орчинтой бүгдээрээ угтцгаая гэж уриалж байна. Тэгээд бас өнөөдөр энэ сайхан хүмүүстэйгээ таарад хайрхандаа бараалхаад явж байна. Тэгээ бүгдээрээ бас энэ ирсэн дээрээ энэ хавийнхаа хогийг бас нэг сайхан цэвэрлэжээ. Тэгээд Хог тэгтээс гайгүй байна да тий. Тий. Иргэн тойрныхоо энэ хогнуудыг сайхан цэвэрлээд, тэгээд овоогоо сайхан цэвэрлээ цөмөр сайхан явцгаая.